Undying into Shadow Fiend, two very meta picks for them. Yeah, I wonder if they feel Shadow Fiend is maybe going to be the answer to the Amar Razor. You've got a range carry that is a little bit less afraid of the static link, but SF, of course, can be flexed, and they'll maybe wait and see a little bit more of the draft before they kind of commit to anything when it comes to the Shadow Fiend role. Yeah, decide where you want to put him a little later on. Enigma, probably the standout omission here from the draft. Ignored so far in the bans and not picked in the first phase by either team. Is this a case of people now figuring out Enigma? За эргээд автамал. За OXY versus PSG LGD багуудын тоглолтыг бол каст хийхэд бэлэн болсон байна. За LGD-ийн хувьд бол за өчигдөр бас нэлээ хилам татлаад нэлээ олон хожигдлыг бас амсчихсан. За OXY-ийн хувьд бол өчигдөр ерөөсө ганц EG хожигдсон. За бустаар агаагүй дээ. За LGD бол ерөөсөө нэг оноотой байгаа хаа тий. Нэг оноотой. Group stage-ийнхаа за нэлийн доогуур болж ихсэж байгаа. За OXY бол хожигдох ирэхгүй тоглолт гэж хэлэхэд бол буруудахгүй дээ. LGD хоёулаа. За орж ирж байгаа хүмүүстээ бүгдээрэнд өдрөө минь. Focus from LGD across to like mid lane, safe lane, even a position 4 ban out there. Kind of knowing that Amar is OXY Батвистэй гинэ. За тэрийг хэлж мэдэхгүй бай. Батмат бол биш. За драфт хэсгийг хэдүүлээ нэг хальтаарч чи. За LGD Clock Chain, Batrider, Snapfire, Terror Blade гэсэн 5 бадрыг одоогийн байдлаар бандаад Undying Shadow Fiend гэсэн бадруудыг бас сонгосон байна. За SF-ийг яагаад өгсөн юм бол доо. За мэдхгүй. За ямарчсан Shadow Fiend бол авсан байна. Undying авсан байна. За энэ патчин дээр нэлээд хүчтэй байгаа хоёр батрыг бол сонголтонд оруулж иржээ. За OXY-гийн хувьд Primal Beast, Marcy Beast Master, Enigma, Visage гэсэн бадруудыг бандаад за Razor, Elder Titan-гийн хоёр сонголтыг бол хийсэн. За ингэснээр Amar-ын Razor болж таарч байгаа юм болов. За Taiga Elder Titan-ыг авч байгаа хаа да. За тэгж бол бодож байна. Зарим LGD-ийн хувьд бол за Shadow Fiend-аар хэн тоглох вэ? Nottingham бол тоглохгүй л хэл та. Nottingham бол өөр батрал авч таарах болов гэж бол бодож байна. Not new for OG as a team, but this squad of players a little new. Yeah, I'm looking at this and I'm like, okay, they got a ton of magic burst when you like decrep someone plus the ET spirit, but they've got no magic damage follow-up. Maybe that's going to be where they round out their draft with, but За тэгээ харъя. За Pagna орж ирсэн. За position 5 дээр ч авч болно. За Pagna-гийн хувьд бол LGD за эхний өдрийн байдлаар бол жоохон таарууган харагдаад байгаа. Өмнөх LGD шиг тийм хүчтэй бол харагдахгүй л байна лээ. Тэгээ би тоглолтыг бүтэн үзег байгаа. Одоо л үзэх гэж байна бүтэн. Тайлбарыг хамтлаа одоо үзэн дээ бүтэн тоглолт. I guess SF hits that mark a little bit as well. We've seen a fair amount of magic damage Shadow Fiend come out as well though. So this could be a shift for LGD to just move SF into the hands of Nothing to Say instead of Arme. we'll see. Yeah. За LGD ямар хөө драфт хийх юм бол доо. Play the SF in that role when you see this Pugna pick, so potential to kind of flex around. I'm also curious to see if Pugna, like, is it a mid laner? Like, you know, in the past it's been Thompson mid Pugna, but it's a hero that also has been played a lot in the support role. Like Saxo was playing a lot in the 4 role as well for some of his past teams, and including his OG days. Very good Nick's response here. Great position for pick up the Pango, so it looks like. За Nix ассын Pangler гэсэн хоёр баатрыг бандсан. За ингэснээр Nottingham Pango орж ирж байгаа юм болов. Гэж бол харж байна. За офлайн дээр нэг баатар дутуу юм шиг LGD-д бол харагдаад байна. За эсвэл Undying-га бас офлайн болгочих бас болдог байгаа. За Undying ч Razor хэсэг офлайн явахаар яах лээ. Гэхдээ Razor гинэ. Void хэсэг офлайн явахаар чинь жоохон тааруу тий. Тийм бас хүчтэй чаддаггүй. За Yuragi Faceless Void авч байгаа юм байна да. За Pagna мэдүү эсвэл position 5 дээр тоглох уу? Pagna. За тэрнээс их зүйл шалтгаална да.
Rolling Thunder. Yeah, pretty handy to have. I guess Pugner and Razor are going to be the ones that deal with Tombstone, try and kill that off in a team fight. Chrono the Rolling Thunder, Chrono the SF, and dump that Razor ET damage in there. But I'm still wondering, like you mentioned, За LGD-ийн хувьд бол за China-аас усан баг. За коуч нь XO гэдэг коуч бол байдаг. За багийнхаа капитан бол Y. За энэ жилийн рострын хувьд гэмэл за ер нь өмнөх жилтэй бол яг адилхан байгаа. Nothing to say. It depends on QY. Аме. Гэсэн хүмүүс бол бүрэлдэхүүнтэй байгаа да. За энэ Cranberry Speed. За өвчиг үед бол за офлайн дотор дутуу гэж үзээд рүүдэг бол бандчлаа байгаа маань. Тэр нь бол офтотоо юм шиг харагдаад байна л да. Эсвэл Pangого офлайн болгонгуудаа мэдлийн дээр нэг батар авсан ч бас болно л доо. Заавал аюу яагаад шаардлага байхгүй. Өвжигийн үед бол мэдлийн дотор дутуу юм болоо да. За Pagna бараг 5 болов уу гэж бодох юм. Аам сеп авч байгаа хаа. Хэд би аны баатар дутуул гэж харагдаад их юм да. LGD. Stuff like Veno comes to mind too. Like you start thinking about what you want to play into the void. Veno's very annoying for faceless void with all the damage over time. It's just a hard lane to farm against. And a great hero to buy utility on, like a 4 staff against Razor. За тэгээ group stage-ийн тоглолт гэдэг ер нь одоо хүмүүс бараг бүгдээрээ мэдж байгаа байлгүй дээ тий. За тэгээ шинээр орж иж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь өдрийн мэнд. За нэлээд удаан бодож ин да. За ерөнхийдөө баатруудаа яах вэ гэдгээс л ихцүүл хамаарчлаа байх л та. Pangого mid болох уу, офлайн болох уу? Тэгвэл Undying-га офлайн болгоод support авах уу гэдэг ч юм уу. Тэрэн дээрээс нэлээд удаан бодож байгаа. Push the tempo pretty well. Like I think with a Shadow Fiend Pango, you've got this nice draft that can take a lot of early objectives and нэр мэр өөрчлөсөн emotions болгоцсон шүү дээ. Өглөө минь. Possibility was maybe a Slaughter or something, but I think the Venomancer works wonderfully there for LGD, rounding out their draft very nicely. And OG, what is the BZM hero? What's it going to be? Not much time. They've got to think quick, and I think they're also probably thinking like, can we swap these lanes? Like, if I'm them, I'm almost like wondering where do we send this void against Veno? Sounds rough against SF. Also not ideal. BZM hero. Magnus, so за Vino дараад офлайн дээр Vino дараад at least the OG games that we covered they were playing these kind of slower more turtly drafts like very өвчгийн үед бол Magnus дараа за BC Magnus авчиж байгаа юм. За ингэснээр Magnus Faces хойд гэсэн нилээ. Том 2 skillтэй болсон. За Misha position 5 дээр Pagna аваад Ага Elder Titan position дээр Amar Razor аваад офлайн дээр. Дамагийн үед бол SF за Y Undying Zenkyo Nixes Nothing to say. Bangalore Fatebian. Vino гэсэн баатруудыг бол тусбар сонгоо. За хоёр багийн маань ихний тоглолтод ихэхэд бэлэн болж байгаа юм байна. За тэгээ лайк адра шеэр хийгээд үзэж байгаа үзэгчдээ бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээ donation хийх бас боломжтой шүү тайлбарлагчаа дэмжиж. За энэний араас ямар тоглолт каст хийх бол хараахан шийдэж бол амжаагүй л байна. Бараг А бүсийнхаа тоглолтуудыг тайлбарыг явуулчихсан юм лөө гэсэн бодлол байна. За өвжигийн үед бол group stage дээр 4 оноотой 2 дугаар өрөнд явж байгаа. За нэгт нь бол EG. За LGD-ийн хувьд бол 1 оноотой за 7-оос 10 дугаар өрөнд жигсэж байгаа хаа. 7-8-9 10 дугаар өрөнд. Их санагдах юм. LGD бол алдаж болохгүй хожид гэх юм уу? Заавал хожих хэрэгтэй. Өвжиж гэсэн ялгаа байхгүй. Апраса эхлээл гэж бодож ивэл хоёр баг хоёуланд нь хожил хэрэгтэй байгаа да. За хоёр тэгээр хождгүй махад ядаж нэг болоо тэнцчих хэрэгтэй. This should be a fun one. I mean, two teams that everybody has as potential like TI winners. I think when you people put at the
taking that TI championship. I think LGD BCM GL гэсэн байна. За үзэгчдтэй ч гэсэн GL. За хоёр талаас 5 мод смоклоод хөдөлсөн тэгээд за нотын цэ түрүүлж варц орч боломжтой юм байна. За хоёр талаас смокын задарчсан, за баригдсан. Даваар доо зоохгүй бах тэгэхээр. За тэнцээ байна гэ пинглээл байна. GQ. За Адам болон доо энэ хоёрч. Тэгэл баг нэгэндээ хожигдохыг болов үсэхгүй байх. За тэгээд ерөнхийдөө хүмүүсийн таамагн дээр ч гэсэн байгаа тий. Өвжи LGD энтер бол ерөнхийдөө файналд үлддэг ч юм уу, lower upper файнал дээр таардаг ч юм уу. Тиймэрхүү таамаг байгаа учраас хоёр баг бол ерөнхийдөө нэлээд хүчийг шахсан тоглолтыг бол үзүүлэх байх. Гэж бол найдаад байна штэ. За энэ юун дээр TI анхны вино орж ирж байгаа юм байна. Фэйбиан дээр. За даралтсан, алдсан Юроги. Бонтер үнийг бол Y бол авсан. Looks like he's even thinking about the lane swap, pretends to go to the top lane and he's starting to wander down bottom, so they are going to go for a bit of a shift here, OG. Хайга чин дээгүүр явах юм бах та Void дамт. За тийм юм шиг байна. Nix's-ийн дагуусаа нэг явахыг бол нэг хүсэхгүй л байгаа хэл та. Хайга дээгүүр яваад. Доор тэгэхээр Миш очиж байгаа юм те. За спорт бол байраа солилцлоо юм байна. Void has a bad lane regardless. The SF1 is just slightly less bad, but given that Netruarta зааж байна. Going to arrive late, SF is going to already have built up a bit of a CS advantage. This bottom lane should still favor LGD. За бүтэн лэнээс хойсон Юраги доор хүрээд ирсэн. За SF-тэй яагаад явахыг хүсэж байгаа юм бол? За тэрийг нь бол ойлгосонгүй. За импилт боломжтой. За нэг шийдвэрээс онсон. За дахиад орж байгаа нэгээ их боломжтой. За холынхоо шийдвэрийг бол онцгсон. За Юраги хизүүдлээ те. За унсан баха. За фүүслүүдийг дуурж байгаа бах. За тийм байна. LGD. За яагаад Разор доор биш гэж. Яагаад Void SF эсрэг тавьчих юм бол. За тэрийг бол ойлгохгүй нь өвжигийн үед өөрсдөө лэнээс олсон. Void SF үүдээс явах тийм тухтай байдгүй юм да. Яаж ч л Nix ассан те. Time Delation авчих юм бол юу яачин. Time Delation-д зинкэ орж байгаа Карпасаа дараад станцчих бас боломжтой. За дээр хоёр одтой стан бороод ирсэн. За Разор унж байгаа юм байна. Андаангийн дэмэж нь хангалттай байлаа. Томстонтой. За энэ чи өвжи чи яг л өчигдрийн 4 зургаар явах нь дээ. Өвжир нь корто нилээ аргуу тоглоодлаа. Дэндээ ер нь бол ялагдаж эхлээд байгаа геймүүдийг хараад хад. Яг тийм явдал бол харагдаж байна. Одоогийн байдлаар бол 2 киллийг LGD бол хийгээд авлаа. LGD-ийн тоглолтыг бол би нэг ч удаа каст хийгээг байгаа. NTI дээр. Эхний тоглолт. За Карпас дараад хойшилж байна. За шокгүй хийж байгаад ардаа гаргасанд нотогдсоё. За ингэслэр усан руу нэг нь BCM авсан. No real outplays to be made here, right? You've got Swash to contend with any skewer play. There's going to be hit and creeps for the first 6 minutes. Yeah, the thing is, a foreign battle, one that Magnus is more than happy to play and win because of all that bonus damage. Seeing on 96 damage to the Pengo 66. За Swash Buckley's за айлга бод руу нэг авах гээд явчих шиг боллоо. Нотогдсоё. За доорч юу болоод байна? За Netralаас та доорчсон юм байна ш. Netral та. За Амар. За статистик залгсан байгаа. За Y дээр. За Гэзород нэлээд удаан зурсан. За гэхдээ яагаад лэнээс эснийг одоо л ойлголоо. Void дээр нь safety явснаас Vinot явснаас safety. За 3 шийдвэрээс дараалж орж ирээд шууд Юрагиг унгаачихсан. За ямар ч time walk хийх боломж бол гарсангүй.
Винотой явсан сефти явсан дээр гэж үзчихл байсан л байх л да. За амар унж байгаа бол да. За тийм байна. Last hit-ийн Fabian бол хийгээд авсан. За Тайга маш өндөр дэмэж хөрөнгөлөөс уучраас зөөхөө за Y-г унгаах нэ. За одоо нэг шанадчул унлаа яа. Бабан дуусчихсан. За ямар ч гэсэн килээ хийгээд Тайга бол унж байгаа. За ингэснээр 2 килийг хийгээд авсан. Oh my god. Okay. I'm pretty sure Undying lives if he keeps running, but he turned because he thought he had the better attack animation and would attack first, but the ET just gets the punch in before the Undying could hit him, so unfortunate for him. TP mid though, Dying as support, always mid laners are happy, gets the free bottle refill, and there's a lot of creeps that were waiting for the Benno in the top lane, so he TP'd into like a double creep wave to farm. Oh, very nice. Very nice for him. Where's Y wandering now? You've got interesting Obsward placed there. That just gives a little glimpse of vision. The kill bottom. Oh, the raise. The door. Yep. Хаймдсэн дарахын үед бол даасан. За зинкүг зохио хөөгд байгаа. Юраги нэг. Yuragi trying to punish needs a lucky bash though when he's За арай дурагчлаад байгаа юм болов уу гэж бодох юм. За хоёр отор нэлээд бага HP-тэй. He's definitely not. Well, Amar dead. Амар дээр дахиад унчсан. Why they return back to that lane, collapse on the Razor while Tiger, he was elsewhere. Difficult times for OG. Yeah, all these kills going LGD's way in the lane stage. За реакшн дараад үзэж байгаа залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. But you don't mind giving up some kills if you're getting farmed, but they are being outfarmed, particularly the Razor I think having a rough За LGD 2 дэг хийх юм бол дониш яал гэж байна. За окей. LGD дээр LGD-гээс болоод би дониш авахгүйгээ шийдэх юм байна шүү дээ, тий. За LGD минь 2 дэг хийж чадах нүгэ харъя да. Би бол алиг нь ч дэмжээгүй үл байна одоогор. Би аль нь ч чадсан яах вэ тэгээд. Яг нууцхан сэтгэлдээ одоо тэгэл LGD-г хожижсаа гэж бодож явах хэрэгтэй байна. Resource market shield crash бол хийж байна. Доороос нь Миша өрөөдсөн. Rolling Thunder-ыг боломжтой. За дээр дидэр үн байгаа. Rolling Thunder хийсэн. За RP бол бэлэн. За Thompson зогцсон. За BCM баг унж байгаа юм шүү. За цаашгаа Y-г бол Skewed-тэй за тэгээд хойноос нь Rolling Thunder ирж нэг мөргөө дунгаачлаа. За Тайга TP out хийсэн. Resource market тэгээд аалчихсан. Last hit-ийг нэгтэй Fabian бол хийсэн. He knew he could get there before the Pengo, so he kind of, he forces Undying to pick it up, but then you're just giving Undying like all these right clicks plus the Rolling Thunder. He had no real escape from it, so bit of a overly aggressive play there, I think, from the Magnus. Maybe not recognizing that Pengo was already level 6. Yeah, it doesn't feel like they've got a great way as Замаар дээр 8 мэжгтэй байгаад байдаг. Ийм мэжгээ дараа амжирахгүй юм биш үү? За унаад өгсөн. За Виноч лэнд маш хатаа байна да. Нэт ортыг бол тэргүүлээд ихсэн. Өвжөө угаасаа өчигдрөөс хойш л юм байгаа шүү дээ. Тэрэндээ ядагдаад эхэлдэг. За стоп. Амжилттай унтуулсан. За Миша нэтлээс хийсэн урдаас нь гарч ирээд. За Зинкүг арайч алчихгүй юм байна да. За хойноос нь хөөгд байгаа дайвлах боломжтой юу боломжтой. He went for 2-2 before deciding to level up Plague Wards. I like it. And also got a value point in Poison over. That's how he got that kill. За дайвд ороод ирсэндээ 4 матар шахсан нэтлээс хийсэн. За Зинкүгийн урдуур нь гიშгээд амжицсан. За Стомп орж иж байгаа. За ямар ч Shadow Find-ыг унтуулсан. Нодын цэ Rolling Thunder хийсэн. За escape хийсэн. За RP хийсэн. За шууд Зинкү бол унаад гисэн. Shadow Find RP хийсэн. Аамаа унсан. Нодын цэ дунд нь бол эргэлгийн үед бол эргэлдээд байна. За гэхдээ одоогор нэг ч бодроо алаагүй байгаа. За Миша маш ивгүй байдалтай. За Thompson бол унсан. За гайгүй. За Shock хийсэн. Time out гэсэн Юрагийн урагшлаад Y-г унгааж байгаа. За ингээ хасах 3. За Soshbak хийсэн оноогүй. Онсон бол Тайгаг алсан. Time Station-д орчихсон. За ингээ cool down-д орж байгаа. Shield crash бол стил байсаар. За Тайга нэлээд өндөр хараас бол авсан. Shock хийсэн. Хойшин татсан. Zinku богод ирсэн. Bottling refill-д өгсөн. 3 мадад дээр impel орсон. Net blast бол хийсэн цаанаас. Юраги Magic дараад HP-г нөгсөн. За хэн бууж байгаа юм ба. За Soshbak хийж байгаад Mishag бол унгаасан. Skewer-д хойшин Zinku-г аваарсан. Юраги Time Walk-ыг гарсан. За Fabian богод ирсэн байна. За Fabian за Jig килчин бууж ирсэндээ. За BCM энэ ч унж байгаа. Shock хийж чадахгүйсэн. Time Station дарсан. Impel орсон. Time Walk-ийг бодсон. Time Walk-ийг ухарсан. Нотинг цэ манатай. Яа.
Venom shows up, the party's over for OG, but up until that point, it was Yeah, stellar. залуучтай тоглолт маш гоё болж байна. Eat them alive. Маш гоё өрнөл явагдаж байна. That connected on like 2-3 heroes and got them incredibly low, but he didn't have the Бөөндөө сайхан лайк адраад шеэр хийгээд за донешн илгээгээд бас үзэх боломжтой байгаа шүү. Кастер таалагдчих байвал. Яа тэгээд тоглолтоо үзцгээнд айдуулаа. Taking a 4v4 fight under an enemy tier 1 tower. That's kind of unheard of, but that's the OG way. Yeah, it's mental stuff. Just OG with За киллер за 12-5. За F10-ыг бол LGD бол хийчихсэн. maths or something like this. Okay. За өвчи нэг жоохон болохгүй байсан лэн бөөндөө нийлж хагаад ямар ч байсан нэг юм килл мэлхэн хийгээд нэг бас нэг амьдсан ам зогоосон. За network-ыг бол Vino тэргүүлж байгаа Fatman. За өнөөс нь Pango nothing to say. But this is just the barrier. За аамаа бас байгаа. За Void network нэлийн таар руу харагдаж байна. 2900 голттой. За Medas авах юм болов уу? Шууд Maelstrom авах юм болов уу? So a lot of focus here for the За байж Medas авах нэ. Alaska Madness really saying I'm going to look to guarantee and scale into the late game, not going for any kind За of Fatman доор бууч. За доор бүр даам гарсан. За хамаг могоогоо зовоод. carry. You've got Pengo Venue, you've got so much ability to pressure. За MP л амжилттай. Ролыг танд ороод ирсэн. За эндээс Misha гарахгүй баха. За хоёр ч мөргөд авлаа. За киллийг нь ямарч байсан. Хийж бол чадлаа. За өвжи өчигдөр ерөөсө 3 тоглосны 2-т нь бол хоцсон. За сүүлд ийжид 2 тэгэр хожигдсан. За ямар ч плазма бил. За Юрагийн үс орсон. Оо эхний цогт нь баш орсон. За Кроноыг шаардлагагүй алах байжтэй. За эхний цогт нь баш орчлоо. За баш орохгүй байх гэж одоо Кроно хийсэн чи баш орчихсон тэгээд. It was literally like 0.1 second on the TT. За гэс бол алдсан. За Весл өгчсөн. MP л амжилттай. Тайга унах юм биш үү дээ. За ямар ч байсан унах баха. За тийм ээ ласт эдгийн зинкүү бол хийж байгаа. target in the bottom lane. За киллер 14-6. For Faithbian, За хоёр талд хоёр support бол өнгөрөөд өгсөө. got a bit stuck in this bottom lane. Not really where you want your Veno to be. You'd much rather him pressuring the opposing tier 1. But the fact that they get this tower now means there's a lot of space to invade this Ancients area, scout out a stack, and Jin Q, he spotted BZM and Misha. Yeah, and playing against Empower Magnus. He's a hero that wants to farm these stacks. За вендетэ дасчааг өгдөг. Ерөнхийдөө харцлаа баг. За шууд Shocker RP Netblast хийсэн. За хойшны Skewted аваа гарсан. Хоёр удаа тэр MP ороод ирсэн. За Stone Pick боломж байгаа юм болов уу? За ямар ч үсэн Slash Bucket хийх боломж бол байхад бол байгаа. За Slash Bucket хийж байгаа Mishag бол унгаасан. Дахиад Shocker хийсэн. Nothing to say бол оногдоогүй тэрэнд нь. За мэдлийн таврыг авах боломжтой болоод ирсэн. За ямар ч үсэн RP бол байхгүй. Тинкүүг алах гэсэн орлогон дээр өөрөөсөө шийтгүүлээд за том скиллээ бол бүр ингээд алдчихж байгаа. За дээрэс нь Mishag алдаад. За киллер за 15-6. Network-ийн зөрүү 4000. So this should just be a free tier 1 for the Venomancer, and very likely he goes for that top tier 1 tower that you were talking about. Just making, you know, Бро гэхдээ Kai биш вэ лээ те sorry. stick around and get the tower. Уучлахгүй. He's on cooldown, and then he takes Зүгээр the штэ, game зүгээр, all зүгээр, зүгээр. the way to the top lane. So just efficient moves coming out from Faith Beyond. Take control of this map. Jin Q now putting himself За Юрагийн 9 левелтэй. За аамаа шууд Medis аваад эрэнгүүтээ шууд Madness дараа зогхиж байна. top, but with Void TP, За Юрагийн бол шууд time walk-ыг тавшаагаар аваад гисэн. giving up any idea of defending, just get what Шэрис нь бибидэ баялаа. За яас урт нэр вэ? Бибэ гэсэн маань. keep scaling. За юу яаж байгаа Medis авч байгаа. За MP л амжилттай Source Bucket Shield Crash хийгээд унгаасан. За Taigag. Nothing to say. Down bottom, PSG LGD. 4 kill хийсэн. За одоогор нэг ч үхээг байгаа 4 kill. 3 assist тавьж байна. За BCM-ийн хувьд бол нэг kill хийчихсэн. Гэтэ хоёр бол уунчихсан байгаа. Fate Pian ч 5 killтэй 4 assistтэй. За нэг л өгчихсэн байгаа. Vesselтэй өөр дээр Bright Pact авах юм шиг байна. За энэ ч Roshan зөхөддөг. За амаа орж зогсоо. Thompson зогсчихсан байгаа. With the undying of the Veno, they feel like they've got enough damage through the Shadow Fiend, just rip through Roshan. 13 minutes in, we're going to have ages here for LGD. За үнэ амархан авч байна да Roshan-ыг. За Lucky Shot нь яг авах юм лаа. Not үзээ авах юм лөө. That second Roche with a free shot comes up that much earlier as well. So, because this is not an Aegis that's going to, it'll allow them to play super aggressive far from the enemy side of the map. За өвчи яах юм болоо? Яаж эргэж ирэх үү? Gets them the enemy outpost. За Blink авсан Magnus нэлээд гоё тоглолт гаргаж болно. Razor BKB аваа гараад ирнэ. За Void бас нэг BKB-тэй болоо. За тэгэл дайна хийх хэрэгтэй бах та. Тэгэхгүй бол маш эвгүй харагдаад байна. Have the blink dagger and he's going BKB next, so he's trying to be the selfless score, but За амар бол still BKB-г фармс хийвэр. my За Illusion 170 хүн бол үдэж байна. За бөөндөө нэг сайхан лайк дарна байгаа манайхаа. The die cores hovering around 3,000
өвчи LGD хоёр гал гарсан багийн тоглолт явж байгаа гэдэг утгаараа ч тэр юм уу та хэд маань үдчил байгаа юм чинь сайхан лайк адраад өгөөрэй. 100 гаргач бол их гоё байд юм аа. Сэтгэлд нэг өөйг. Яг нэг яа шоку хийсэн чинь Netflix-аар баяр та. За гэлэн орлого амжилтгүй бай. За амар. Пласмфилд зад. За яг энэ Пласмфилд задлахт нь Spark юу Carpais дараад станч бол. За Vendetta дээрээс зогсон Carpais даарсан. За Impel нь орсон Spark Shield Crash гэж за last техниктэй ZQ хийж байгаа юм байна. XQ. Дан Jinku гэж одоо яах юм лөө? XS-ийг бантгах хэрэгтэй байсан юм да. Разор авах байсан юм бол. Одоо ингээд Void-ийн контрол, Razor-ыг контрол, за бүр Elder Titan, Pagnus бүгдийг контролох боломжтой болоод ирж байгаа. Ганцхан ерөөсө Carpais гэдэг ганц скиллэн дээрээс. За Assault Spark хийсэн. За BCM-ийн цусыг нь бол Jinx хорж байна. LGD are not. They're not looking to defend against this Venom. They're looking to farm the opposite side of the map, and Nyx is the perfect hero to go and hunt down enemy farmers. Yeah, and we often joke about the farming Aegis. Usually that occurs when a team isn't really able to go and push or anything, but this is literally just Shadowfiend making sure he has a second life if he doesn't. За тэнцээ байгаа гэсэн мэдээлэл бол авсан. За тайг бол гүүгээ гараа авчихсан. За BCM буугаад ирсэн. За шууд RP хийж байгаа Discovery-д хойш нь чирсэн. Netflix-аас доорсон. За сороод байгаа live stream хийгээ сороод байгаа. Ундуулчихсан. За ямар ч байсан унгаж чадсан. За унгаас өмнө Ultimate дараад West BCM-д өгсөн. Thompson зогсон. BCM бол гарч чадахгүй. Унжаа гурдаас нь Social Factor орсон. За нэмээд Misha унах боломжтой. Shield Crash хийсэн. Wide Dive-л ороод ирсэн. Өөр дээрээ Soul-ыг хийсэн. За Impel орж ирээд Misha-г унгасан. Заас 3 хаан чим Razor бол унчихсан байна. За 9000 голдын зур гарчсан. За тайга тэнцээ Carpais-д stand болчихсон байсан юм байна. За Assault Spark хийсэн. Impelсэн. За амжилтгүй гарч чадахгүй байна. За унсан. Нотгцээ киллийг хийсэн. За мэ Dragon List мэднэстэй. За өвчигийн high ground defense бол нэлээд сайн да. Сонголтуудыг харахад хай дээрээс бол Defley гэвэл нэлээд сайн сонголтууд бол харагдаж байна. Magnus-тай, Razor-тай, Pugna-тай, за тэгээд Elder Titan хүртэл байгаа. Тэгээд хонд ажгүй defense их боломжтой л доо. Сентри зовоод ерөнхийдөө бол Nyx-ийг алах гэж өөрсдөө унаад байна. Нэг батраа алах гэж багаараа унаадах юм. Тэр жоох хэцүү байна. За Stormbreak боломжтой. За дээр Thompson зоочсон. За хойшлох хэрэгтэй баг. За Impel Razor дээр орсон. Stormbreak-д ард нь ямар ч байсан нэг space гаргах гэж үзсэн. За амжилттай time flash бол даарсан. За Nyx юм бол унтчихсан байгаа. Тинчээ. Netro орд байгаа гэсэн пингийг бол өгөөд байна. За Tower-ыг наамаа төгсөрөөд унгаачихсан. За Big-ийн бэлэм болсон аамагийн. За өвчид 2-2 том скил байгаа. Дайныг бүтэн эргүүлэх боломжтой 2 скил. Нэг нь Chronosphere. За нөгөөх нь Magnus RP. За Jinko л их юм хийндэ. Nyx Assassin-аас бол энэ тоглолтыг бүтэн эргүүлж болох үз импакт гарах боломжтой. Carpais-ыг маш мэдрэмжтэй дарах юм бол тэгэл дайныг бүтэн самарна да. За амар таарчсан. За Carpais дараа Instance Social Market live stream хүний гацыг хийлцсэн. Хоёр удаа тэр Impel орж ирээд за шууд унсан амар дээр Rolling Thunder за Misha унсан Magic даасан гэсэн амьд бол гарч чадаагүй. Яа. За шууд хас хоёр болсон. За амарыг Jinko типэлж байна. Hanging out now. Uragi and BZM who are trying to get some farm here. Faith Beyond just going to push them out of the triangle, but fortunately for OG, they've already farmed it up, so getting what scraps of gold they can get, and they may look to take this team fight. За доор цугласан. За Jinko
Шууд карбайз даарсан. За шууд скевэрсэн. За лайв трейгээ сорсон, импилсэн. За Юрагийн үсэрч орж зохиод өгдөг. Chronosphere хийсэн. За ямар ч гэсэн Shadow Find дандаа ингэж 2 одог бол Chronosphere хийсэн. Shield Crash хийсэн. За Stomp орж исэн. Splitter орж исэн. За маш гоё. За хас 2, за хас 3. Ая. За барахгүй. Эргэж тун хэцүү. За high ground дээрээс л comeback хийдэг юм бол хойш нь чирдгүүл юм бол их л хэцүү болчлоо. Нэгээр нь салгаж аваад унгаахгүй бол хэцүү байна. За Амарын impact одоохондоо гарч ирээг байгаа. За Амар BKB-тэй болоод дунд нь ороод ирэхээр бас нэг өөр болж магадгүй. За гэхдээ өөрчлөлт team амир хийж чадах юм болоо да. За энэ дэс импил амар орж ирсэн. За ганц жинкүүг алах гэж бүр бүтэн багаараа үдчихнэ гэж бодлоо. Тэгчээд 3 унаад үгч нэг хэрэг бас амар байгаа шүү. Positioning their spread of heroes, there weren't even a pairing of heroes to catch together. They finally got an opportunity when SF stepped next to the Undying to get a chrono, but then they were lacking damage, lacking heroes. Жинкүүч бэлэнг авчихсан. За Амар BKB-тэй. За өнөөс нь Heaven Sideboard Shard гэдэг явах юм байна. Will grab their outpost top, but LGD they don't relinquish control of the map. You know, every inch of the map is. За Юрагийн Maestrom авчихсан. За одоо BKB аавна. За өвчи жоох айтем чичиж дайнаа ихэд хэцүү байна да. За GG бол Sonicus-тэй тоглож байна. За ерөнхийдөө 7000 голны зүйл хийчихсэн явж байгаа юм байна. За Liquid EG, за Liquid баг хожиж байгаа юм байна да эхний тоглолтын. За Hawker Betboom, за Betboom Hawker-ыг бол хожих нь бол баг тодорхой болсон юм. 17000 нөтөртөн зөрүүтэй. 90% ялттай явж байна. GG Boom-ийн хувьд бол за Gam Gladiators Boom-ыг баг хожиж байна. За RNG Sonicus-ыг баг хожиж байна. За зэрэг явж байгаа тоглолтууд ерөнхийдөө. Өвчгөөс дөрвөн баатар смокт. За нэг баатарын смок нь бол задарчихсан. За яста яолоод хүмүүс үед одоо л яолоод хэрэгтэй дээ. Өвжийг хожно гэдэг. За үгүй бол тэгээд Yoda дахиж гарч ирэхгүй дээ. За Time Walk-ийг гараа авсан. За Jinku хаарчихсан баха. За эндээ за MPL. За сүүлрээ Visosh Walk-д орж ирээд унгаачихсан. Misha баяртай басаа. За Visosh Walk Shield Crash. Бачтай болчихсон юм байна. За окей. Пангодрыг Кронодо хийхгүй бол Панго гаднаас нь Юрагийг баштан да Sosh Pack хийгээд. За өвжи go л гэж байна. Nexus-ийн нийт 10 удаа орж ирсэн байна. 70% юу хожлын рейтингтэй явж байгаа. За Amit-тэй таарчихсан. За BKB-г даарсан Chronosphere ороод ирсэн. За ямар ч байсан Static Link бол залгachсан байгаа. За энэ чинь Amit унж байгаа баха. BKB-г да яаж соног гэдэг юм бэ? Зогсон чинь шууд цусан баг дүүрчлээ. За унсан Amit унсан. За BKB байхгүй. Юрагийн маш хүнд өдөлтэй. За Юрагийн баг унж байгаа бах. За Time Walk хийсэн, TP out хийсэн. За гарч чадахгүй. Энтэй Solar P-гээд Y kill-ийг нь гүйцэжсэн. За Razor Void 2 Amit алаад ямар ч байсан унсан. За network-ийн нэгт явж байгаа баатрыг алаад унсан гэдэг утгаараа бас ашигтай байж болно. За Fate би яг хойноос нь хөөгд байгаа. За гараа авчиж байгаа байна. Force гээд Sam's Toy хийж гараа авчиж байгаа байна. За Рошон 3 секундын дараа төрнө. За Liquid EG2 алж гинэ л гэж байна. Яа. 16000 голны зүрх байгаад байдаг. За өвчид дээрээс камбэкийн 2-2 том скил байгаад байгаа. За энэ Рошоныг уг нь өвж болохгүй даа өвчи. LGD хожи гэж бодож байвал одоо наа Рошоно маш гоё авах хэрэгтэй. Дидэр өнөд бол авчихсан. За энэ Рошоныг бол ямар нэгэн контест авах юм байна л да. Тийм л юм байна. За Дидигээ дайндэр хэрэглэх гээд дагахгүй.
За стомп орж ин. Унтуулна. Ойлгомжтой. За унтсаа. Шоо унж байгаа. За шаардыг наам аваад. За эцэг гэсэн мөн авсан. За ямар нэгэн контест авах авж байгаа. За ингэснээр high ground өгсөх боломжтой болоод байна. За дөрвөн батар смоклоо доош хөдөлсөн, зураг зурсан. За TP авт хийх баха. Бизэм. Зүл үгүй юм болов. Доор ичнэш рүү гарцсан байна. За орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд өнөөдрийн минь. За тэгээд сайхан лайка дараад шеэр хийгээд үзцгээгээрэй. Кастер таалагдчихвал донеш хийгээд донеш хийлгэж дэмжих бас боломж байгаа шүү. За импилч ч гэсэн. За ролыг дандаа 1 мөргсөн, 2 мөргсөн. За шаардаж 3 мөргсөн, Исваш бак хийсэн. За юрааг сэрж чадахгүйсэн унаад гисэн. What? За 40 секунд. Аама чин даргалээсээ доор ичсэн юм шүү дээ. Кристкала дээр гараад ирсэн юм байна. Сэлэр үж авч байгаа. За дидигээ дараад өгсгөндөө. За өвчид ямар нэгэн хариулт байна уу? За хоошоо чирж мэрэх RP 3 4 баатар хийх мих. За стом хийгээд ямар ч байсан унтуулахын үед бол унтуулж байна. За Исваш бак хийсэн чинь юу вэ? Ёо HP мишпиг нь яагаад байгаа юм бэ? За лейд 3-ын дидитэй зохиод байдаг. Хойноос содер гэс төгөө за бүр мэднэс дарж байгаа зохиод байсан. За скивэрт гэж оролдож байна. За юу скивэртсэн юм бол за мэдгүй. Билегээ дутуу билег ч юу яач вэ? За би юм этерлээс авах гэж байгаа. Жинхэнэ нүүрөө гочж гинэ. За юулсан. За өөрөө юулдүүлчихсэн. За импилдүүлсэн. За хүнээ форстууд хойшлуулсан. За гост өгсөн. За сэлрийчээ дарчихсан. За буцаад лив дуурын зогсон. За милер акс нь бол унгаасан. Claimed up by LGD, and it really is this algorithmic play from them, from laning stage through to now, it's just been toppling buildings. За LGD 2 дэх хийвэл donation гэдэг байгаа шүү дээ. Ана бока. Өвчи эргэж ирж чадах нь уу? 39 гээд кил яар. За 21,000 гоолны зүрх. За Y унтж байгаа. Y бол унтсан. За гэхдээ хийхгүй баха. За Fate пиа. Өөрийгөө форсон. За Тайга өөрийгөө форсон. За импил ороод ирсэн. За юулцсан. Тайгаг юулцсан юм. За хоош нь шоко хийгээд аваад ирсэн дээ. Скивдээ Жинкюг оролцоо 2 батар дээр. За ямар ч гэсэн Кронос бир орчихсон. За зовх гэж оролцож байгаад өөрөө войд унлаа. Яа 5 бод хийгээд явсан гарсан. BCM-ийг хийлдээд байгаа. BCM вэсэлтэй. За урагшаа орсон. За аама яг дунд нь Амар бол бүр наадчихсан. За аама ямар ч дэмэж болж байгаа. За рекум задлах гэдсэн. Юрагийн биг би дарсан. За юрагийн ч унж байгаа юм шүү. За унсаа. За хасах 3, хасах 4. За жижигээ зарлж байгаа юм байна. За RP-гээ за хойш нь чирээд нэмэргүй жижигээ зарлсан. За ингээд эхний тоглолтыг LGD баг өөрийнхөө талдаа шийдэж байгаа маань залууч та. За тийм сонирхолтой тоглолт бол гарсангүй. Өвжин ерөнхийдөө бол LGD-г бол арай барахгүй байна. За хоёр дахь тоглолтыг харъя да. Юу болох нь вэ? Никс ассиныг бандах хэрэгтэй байна да. Жинкюгийн Никс чанга байна. За залуучдаа лайка дарахаа мартцгааваа тэгээд. Хоёр том баг тоглож байгаа юм чи хэдүүлээ ядаж нэг 100 лайктай үзэл да тий. Хүү амтаа харсан ч тэр дараа нь ажлын үзүүлэлтийг харсан ч тэр гэж бодох юм. За юунит бол 200 300 үдчихэж байгаа лээ. Ганц Никсийг алах гэж 100-аар дуусчлаа энэ тоглоом. За emotions man nice гэсэн байна. Окей, nice. За бета авсан баха. LGD дээр тавьсан хүмүүс. Бүгдээрэнд баяр хүргэе. За лайк дарж байгаа хүмүүстээ бүгдээрэнд баярлалаа. Secret нэг болсон гараа. Ээж ликвид талтаар идэх үг нэ. За тэгье. Ээж ликвид чинь дууссан юм шүү. Энэ чинь манай тоглолт шүү дээ. Үгүй байна уу? Яалалцч байна. За харъя.
Хэдүүлээ Easy Liquid-ийг хайлтаарай. За юу вэ? Мега орчихсон. Easy чинь дефлээд байгаа юм байна шүү дээ. За Liquid чинь пажны эцтэй бара. За Spirit Breaker нь чийстэй. Тэгснэ дид за өөр тараагүй баатар ороод ирсэн баг чинь. Бараа баг чинь. За Мике чинь LGD билинг авчихсан. За Tom Days 64 минутын тоглолт. Пүү. Аданка эвднэ гэсэн хоёр яс эвдсэн юм эвдэг байгаа. За Бушок амжилттай. За Зай чи энэ чи Ганцинг очсон. За Мато ч Mirror Shield-тэй. За Box чинь Tom Days хоёрцсан. За энэ тоглоом чиг заваарсан тоглоом гарч байгаа юм шүү дээ. Тоглолт болж байгаа юм шүү дээ. За дээр. За God дарсан. За араас нь Микерээ зохиоддаг. Сонко хийсэн. За Box эргэж аваад гүүсэндээ. За Dismember дууссан. За энэ ч хэнийг бариад Undying бариад Fly унж байгаа. За энэ ч бүү мат унсан. За Микер дээр ороод ирсэн. За хүнээ форсон, Микер наасан. За Requiem задлчихсан. За эргэж хараад машцсан. За окей. Унгасан ганц хоёр. За эбэд үгэн дидэр үнтэй байна. За Exorcism задлчихсан. За Dead Purpose-ыг яаж алах юм бол мэдгүй. За Kirit унсан. За Box ирээд мөргсөн, алцчихсан. Nightfall унсан. За Buyback байгаа мó байхгүй байж тээ. За Hoodwing buy хийсэн. За Cop buy явах. За GG-гээ зарлаад эхний тоглолтыг нь Liquid баг өөр юм болгож байгаа юм байна. Топ дэнэш эвднэсэн залуучууд эвдэж чадаагүй байгаа бро. За одоо л тоглолт байхгүй. Бүх тоглолтууд ерөнхийдөө одоо нөр завсралгаанд явж байгаа. За хэдүүлээ. LGD OXY хоёроо эхлэхийн л үзээд хүлээгээ сууж бай да. Тэгээ лайк дараагүй хүмүүс нь лайкаа дарцгаад дөрвөн шилгээд Caster дэмжиж тоглолтоо үзцгээгээрэй залуучдаа. Yeah, I think games like this always feel good because you feel like from the start you've been set up to do well based on your draft, and then you execute your draft. Going to game 2 for PSLG, I think the key thing is not getting overly confident because I don't think they're going to have the same kind of draft edge. Definitely expect OG to make the adjustments and to go a bit less greedy and just to have a bit more of a well-rounded draft when it comes to the next game. Yeah, definitely a morale boost though for LGD though, picking up a victory here after a disappointing day 1. We'll see how OG comes back though, as game 2 will be right on its way after this quick break.
history. With our shields and our swords, we temper our courage. With our shields and our swords, we're making history. With those who make the game a reality, we're the vanguard. We're with the best. Let's raise our shields. And we're back here into our Group A series between LGD and OG. LGD taking game one very convincingly, and a lot of work to do for OG here to come back in game two, gods. Yeah, a lot of work starting with the drop, but I think also just, mentally, first game of the day for them. They've not had the early wake up as some of the other teams in Group B did, but after a pretty solid day one, I think OG at least have other ways they can go. And I think for OG, they're a team that often, they don't try and dominate and crush the group stage. They want to try their different heroes, their different ideas. This time around, they had some idea with the Pugna, and probably something I don't think we'll see again in game number two. So yeah, you go 4-0 and then you drop a series to EG, take your foot off a little bit, think about developing the meta a little bit more, looking towards the playoffs and stuff like that. But you've always got to be afraid though, right? Two teams from each group dropping out of TI. You do not want to get caught down at the bottom come day 3, day 4. Yeah. Oh, and I think for these two teams, they don't want to be even caught in the lower bracket to start things off. Having that double life, just you can feel a lot more relaxed playing Dota when you start in the upper bracket. There's room for slippage and messing up along the way. But at the same time, yeah, obviously bottom two is definitely where you don't want to be. Yeah, and maybe a bit more confidence. In Group A, we were kind of looking at thinking there's more of a separation between the maybe tiers or echelons of teams, where you expect LGD, OG, along with your EGs, RNG, and Liquid, who are all performing very well, to be up at the top. Whereas, hoping glad they're not in Group B, where everyone is very, very tight. Everyone's very closely matched over there. It's going to become a bit of a slogfest come day 3, day 4 for tiebreakers and stuff if we come to that. Oh, it's definitely. Group A's, definitely started to look like there was a top and a bottom, but then you have teams like Liquid who have really shown up alongside, obviously, EG, they're 6-0. And then you've got the Hakoris and Gaming Gladiators who are kind of like, middle of the pack, 3-3. Can take games off anybody, I feel like. So I think Group A is surprising some people in that some of those teams people had pegged as more, middle or bottom teams are doing much better than expected. Wow. Xiao 8 deep in thought. I wonder what he's thinking. Yeah, he looks super focused. Okay, There we go. He's made up his mind. I'm hungry. It's like, I want the Big Mac. I want the McSpicy. I want what are we having for lunch today? No, they're in Singapore. There's better food than McDonald's. Come on, Gary. You are right, but I have to say, I tweeted about it the other day, but there is one thing that Southeast Asian McDonald's does that nowhere else does. It's the spicy chicken thigh sandwich, and it is just the most beautiful fast food piece of engineering I've ever encountered. It's so good. I miss it every day. A McSpicy, it's god tier. But no, you're right. There's plenty more. Chicken rice and chili crab and all that stuff. I was very, very glad to get acclimatized to the Singapore time zone a couple of days back. Well, we've got our apples being eaten. Iragi has other ideas about his healthy food choices. And game 2 is underway here as OG and PSG LGD going to be racking their brains for a second time when it comes to the draft. Oh, Primal Beast being let through. Marcy, Undying, Clock, and Chen, all the options to be banned out. And OG going for this Oracle. I feel like they've done this again previously. They like testing Misha on these unconventional heroes in terms of meta picks. And last time they picked Oracle, it was also against the Primal Beast. So maybe having that save against the BKB Pulverize is just something OG want to prioritize. So we'll see if that's going to be the answer here as LGD quickly snag Death Prophet. I think based on last game and based on what they've seen, they're probably looking at OG and they're like, OG's just going super greedy. All their drafts are more late game oriented. They like to play more and more on these carries. Let's pick these tempo drafts that take towers that really put OG on the back foot. Like, you don't really want to try and match their greed with your own. Now, I'm wondering what the pairing with this Oracle is going to be. They had it with a Terrorblade previously. And just looking back,
Death Prophet, a good pick for LGD in its own regard, but also a little bit of a block pick because Oracle Death Prophet has always been that really sick combo. The frontline DP with all the heals, having that false promise backup, keeping you alive is a scary threat. So a nice grab there from LGD for sure. Yeah. It's a pick that I think also just doesn't care about the Oracle much. You're just going to be looking to run in, and you've got a lot of physical damage coming out. So the Oracle spells are just things that just don't really bother you. Well, heading into the second phase of bans, Batrider, some respect being put on BZM's name. That hero is really sickening in his hands, that Witchblade build. It really can scale up as the Bat, even going into mid to late game. Yeah, I wonder if that indicates anything about what they're trying to pick or what their lanes are going to be. Maybe they're considering a mid-Primal Beast. I think definitely the flexibility of the Primal Beast we've talked quite a bit about. A hero that can go, mid lane, off lane, or even support is what we've seen so far. I don't think there's any kind of carry Primal Beast, but it does make things a little bit trickier when it comes to drafting. Bye-bye Slug, bye-bye TB. Yep. You're really going to have to look for this play with the Oracle. There's always the option of the Amar Huskar to come out towards the end of the draft, right? That's in the back of your head. Yeah. Maybe with the 8th pick here, if they want to, they could pick Huskar and then ban to protect it with their last 2 bans. Because I think if they try and save it for last pick, I think it gets banned. So I think if they want it, they may have to pick it in this phase. And if anything, maybe LGD even bans it out here if they're, if they're thinking about Oracle partners. It's definitely one that will come to mind. I'm wondering then if that's the case, like if OG ban an AA here or something along those lines, it kind of gives up the game a little bit. Yeah, LGD just focusing on these heavy hitting carries. At the same time, you could ban the AA and well, what are they going to do? Are they going to block pick Huskar? This is they don't have any bans left. So if you ban AA, it tips your hat a bit about what maybe you're thinking of picking. But what do PSG LGD do about it? 5 seconds. Yeah, they'd have to. But Morphling's banned out, so that's, I think, also kind of protecting your basis. Another hero that benefits a lot from the Oracle save. True. I wouldn't put it past Faith Bian to play Huskar, though. He's one of those guys that he could pull out any hero and look comfortable on it. Yeah. Yeah, I guess. Is it good, though? They've already picked 2 offlaners. That's the problem. They maybe do it mid, I guess, or Ame. I don't know. Yeah, that's true. With this opener, well, we're expecting the DP mid and the offlane Primal Beast, I guess. I'm not attached to that. I think maybe even I'd rather almost see Death Prophet offlane and Primal Beast mid, but I think at least on some level right now, this Primal Beast is like a flex hero. Could go to support even. So I think we'll have to wait and see a bit when it comes to PSG LGD draft. The Death Prophet being both mid and offlaners. If you look at OG's bans, they don't really know. They banned a carry, an offlaner, and support. So despite LGD having picked 2 offlaners, they're still banning out Beastmaster. Yeah, and it's not out of the realms of possibility to put DP as like a 5 or something. That's been done in the past. Yep. And here we go with OG grabbing their BZM Invoker. So looking more and more like this Tiny 4 Oracle 5 Invoker for the mid lane. And still looking for our Uragi and Amar heroes to come out later on. Yeah, I wonder if there's something kind of juicy to pop that Alacrity on, some kind of big super carry. Or if they want to maybe play some kind of fast-paced tempo Dota as well themselves. Because I think if you're OG, you're maybe thinking we're playing a little bit defensive. It's not the OG that they're maybe more well known for, the run of the enemy, slay, dive their fountains. Like, we haven't really seen that quite as much outside of the Gaming Gladiator series where they, had like some super bloodbathy Dota. Yeah. That's pretty nutty. But I mean, who is that hero? Now, Medusa hasn't seen much play recently. You already looked at the TB and the Morphling being banned out. Slark is gone. So you're looking at what, like a Jug or something? I mean, Void could come back again. They do like their Jug on the OG side. Yeah, Faceless Void with the Invoker, I think makes a lot of sense here, as long as you don't pick too greedy of an offlaner. And LGD going back for the Pengo, they really like this hero, particularly in Nothing to Say his hands. It's kind of become one of his signature heroes, and they just get so much team fight around it. He's so good at getting on top of the backlines, and when you're up against an Oracle, I feel like that's always one of the things you want to be able to do on your team. You've got Death Prophet and Primal Beast to kind of address the cores and the front line of OG, and then your Pengo just goes in and disrupts the Oracle and his ability to play and use his spells to save his teammates.
Yeah, kind of a cool pick in the fact it removes a little bit of flex from the Primal Beast, but then adds it back again, so you've still got DP Pango flexible. But it looks like now you were right, the Primal Beast maybe being relegated a little bit to position 4, with that Dazzle pick being the 5. So Arme's hero, the last one to be grabbed. Unless LGD have a trick up their sleeve, which we're not aware of. 5 seconds remaining. Seems pretty unlikely. I mean, definitely none of these heroes are Arme heroes at this stage. I think there is still some flex potential between Pengo, Death Prophet, Primal Beast, but it should be kind of what you're expecting. Primal Beast, Death Prophet in the offlane, Pengo mid. And so OG, that's a very late SF pick. This hero's been getting first phased and generally prioritized, but here it is, slipping through the draft. Yeah, right through there. OG feels like they need some more teamfight control, though. They got a lot of damage from Invoker, Shadow Fiend. I mean, I'm saying this because BZM's been playing much more of the Exort Invoker, and I think across the board through this group stage, we've had them move away from Wex into Exort to give you the Sunstrikes and the damage, and not necessarily the control from the EMP Tornado combo. Problem is, some of those teamfight heroes that Amar plays, Slider, and particularly the Mars being a teamfight when they're getting banned out, so as far as those more teamfighty offlaners go, your options may be a little bit limited because of his kind of defined hero pool. Could go for the Timbersaw. I mean, that's not exactly teamfight, but it's more that like kind of carry greedy style if it becomes a good Timber game. Right now, you know, I think it's a decent Timber game. There's not like any kind of crazy kill threat onto him, but it will depend on what LGD get here for the carry. He's going to want to have that good matchup. This is something I feel like OG do a lot when their second pick is actually save a Mars hero for last, or at least wait to see what the carry pick is going to be so they can guarantee that he has that kind of counter pick. Yeah, and that Ursa ban, that adds to your story as well, right? Making sure that he's going to have a decent time. Well, yeah, that is a woe. Tempo. So position 1 Prophet? Tempo. Yeah, it's almost, I mean, probably got to be. Sometimes in the past, Faith Beyond's played this offlane, but if that's the case, then who's safe lane? Like, Carry Beast? Yeah. I said it was like the one role it's not played in, but maybe I'm wrong about that. But that's the trick up the sleeve I was alluding to, kind of hoping it would happen. We'll see if it's the case. Unlikely here for LGD, as that Prophet will likely be the one. За hi guys. Эргээд автамаар. За draft хэсэг ерөнхийдөө яваад дуусч байна. За LGD-ийн хувьд бол Primal Beast, Dead Prophet, Pangler, Dazzle, Nature's Prophet гэсэн баатруудыг сонгосон бол. За бангийн хэсэг дээр Clock Chain, Batrider, Drawer Plate, Morphling, Sladder, Mars гэсэн баатруудыг бол бандсан байна. За өвжигийн хувьд бол Marcy, Undying, Stark, Beastmaster, Nexus, Faceless Void, Ursa гэсэн баатруудыг бандаад Tiny, Oracle, Invoker, за Shadow Fiend, Tide гэсэн сонголтуудыг тусбар бол хийжээ. За өмнө тоглолтын дээр Nexus гэсэн баатарт ер нь бол өвжи бол хожигдсон гэж хэлэхэд бол буруудахгүй ганц баатарт. Тийм ч ерөнхийдөө бол бандсан байна. За энэ удаа BCM Invoker-ыг харах юм байна. За өчигдөр BCM Invoker нэг бол хожигдсон. За Юрагийн энэ удаа Shadow Finder тоглох юм байна. За Ame Nature's Prophet тоглоно. За хэдүүлээ өмнөх гейм дээр Ame-гийн SF-ийг харсан. За энэ удаа Юрагийн SF-ийг харах нь дээ. Yeah, comment is going to harsh tree. Why on the Dazzle, and nothing to say is Pango really was the key element in game 1 to give them the speed and pace of play that just continued team fights throughout the first 20 minutes. Инх бол үзэж болж байна уу гэсэн мэн юу асуусан юм болоо. Everywhere on the map, not giving an inch to OG. The thing is, like, if you talk a bit more about the Pengo, when this hero became like really meta and was being first phased in a lot of games, everybody was prioritizing like countering it. Like, okay, they got Pengo, we got to get Wyvern, or we got to get a Bane, we got to get something to deal with Pengo. And I think because Pengo's considered not as strong in the meta now, people have kind of just been ignoring, at least not directly trying to counter it. And that's why these Pengo picks like this Mondi, hi bro. Hi. Deals with Pengo. Outside of maybe, you know, SF Invoker just BKBing and right clicking him during the Rolling Thunder, but that's not Ямар нэгэн donation мод хийгээг байна. addressing him. So Donation шалгирчин асаалттай байгаа хаа тий. Nobody finds a way to counter the role. It's Pengo's going to very quickly become a top pick in the meta again. Тийм ээ асаалттай. За, smoke тастмсан за жинкүүд таарсан да. За хойноос нь ямар ч гэсэн стоп хийгээ зогсоосон, авиланж хийсэн. За
Анслог тэгээ гарах боломжтой 18 HP-тэй хожоогаар урд нь сайн страйк орж ирээд унгасан. За First Blood-ыг BZM дуурдаж бол чадлаа. Ган зүрхийн байгаль гэдэг хүн ямар их шир хийж байна. За окей баярлалаа bro. Тайга BZM хоёр чинь нэгнийгээ типлээл. За сайн страйк онцсон ч бүр яг баярлаад яг өглөө л дээ. Тийм уу хатаах уу. Замна Бука ч LGD 2-ыг хийвэл donation нэ гэсэн мэсэн дээ. 2-ыг хийхгүй бол хийхгүй юм шиг үлж тээ. Манай байнгын үзэгч. За шэр хийсэн Баатас хүүхдээ баярлаа. За авилан хийсэн. За зүгээр аюулгүй байна. Нэгд бол гараа явж байгаа хоёр талаасаа. Боли гэсэн кол бол орж ирсэн. Боли хай натха. Melee support with your range carries, the SFs and morphlings, then you want your range support with these melee offliners. So that's really the reason behind it. But a lot of the time we're seeing 4s and 5s, swap lanes. But this time they're actually. За мэдлэн дээр арга грипик сайстрак тавиад авах гэсэн орлого амжилтгүй болсон. За мессеж гисэн. Oh my god. Түрлээ зохиос юм болоо да. Мессежчлээ ямар ч байсан. Жох азгүй юм боллоо доо. Манай Сондор маань шеэр хийжлээ. За баярлалаа guys. Caster таалагч хэвлэгээ donation хийгээд Caster дэмжин үзээ. За дээр Юрагийн миш хоёр. За 5-ын 5-ны. Багад гэдэг 4-ийн Oracle байгаад байдаг. За энэ удаа үжигийн драфт харин өстө нэлээд ажгүй драфт харагдаад байна шүү. Нэг болчвол болцохоор л драфт харагдаад их юм. Why Tiger? За White poison dodge хийгээд зохио явахаар Fortus-ын тэгээд dispel чинь л дээ. Тэгээд тэр нэг тийм бас. Даслын үед бол доор бол тэгж амар даам гараад чадахгүй л баг. Даам нэг скил явууч гэсэн сэвэлж гисэн. Телепортш авах уу эсвэл яах уу ийгүүлгээд ах шиг байна да. A tough lane, but with a ring of protection, the early anchor smash, and very likely a point second shell coming early, I do expect him to still get good farm down here. Should have a solid time. За flame игээд Fortus-ын тэгээд аамыг нэлээд өндөр damage болов үзүүлж байна хаамаа дээр. Remove a bit of the pressure from LGD in their lane. Keep peeking into mid where nothing to save. We're dropping lower and lower, but he's got his bottle now. As it looks like a water rune picked up and a water rune denied by BZM is going to remove at least the refill potential there for the Pango. За shield crash. За мэдлэн дээр чи соолын гэрэлний орлого чи яах вэ? За минд давааха. Топ 10 ши эвдэнэ гэжсэн хүмүүс маань эвдээгүй. Одоогор топ эвдэнэс хүмүүс эвдэж амжаагүй л байна да. Өгнөл өчигдөрдөө эвдэнэ гэсэн те. Гэсэн чинь болоогүй юм шиг байна шүү дээ. Автомата хай. Та хэд ч хайчваа. Та хэд бүр саналаа шүү дээ. Алга болчихор ч. Манай дэс ажилтаар гадуургүй гэднэ. За хоёр талаасаа ер нь бол 50 байна да. За авилан хийж үзэж байна. За Мишагийн сони авиланчны зорилго нь юу байсан бол арын крипийг өгөхгүй гэж авилан хийж байгаа юм. Анслог хийсэн, трампл дарсан. За Space Siphon залгаад Юрагийн хөөгөө явсан. За тоостсон. За ямар ч синкуг бол за салгаад авсан шүү. За эвгүй л байна да. За дараа чи ийм дайралтан дээр бол баг алууд алчхаар л юм байна. За дахиад Space Siphon залгаа явсан. За авилан чигээд ямар ч байсан хүндээ Space харсан. За Юрагийн руу бүр тоостсон. За Жинку. За эргээд Анслог тийгээ гараа явж байгаа. Окей. За shield crash боллоо. Одоогор аваагүй л байгаа юм байна. Амарын хувьд. Шаардлагагүй л гээд ах шиг байна.
Дэги хай хайраа гинөө. Автомат ихнэр нь ороод ирч байгаа юм уу? Нөгөө нэг ямар сайхан хүүхэн бэ? Дугаараа гэдэг гисэн чи орны байдаг үстэй. Аава болооч гэдэг шиг. За, social work хийж байгаа нотыг зэ явуулчихсан. Дотлын усан руу нэг бол аваад амжичлаа. He'd like to deny these runes, but he's not. As long as he's getting farm, he's okay with Pangolier, doing his thing. За тоосцоо Space Siphon заасан. За өөр төр Миша тэр өөр төр килийн бодлого явахаар болчихсон. За Space Siphon залгаад байдаг. Яа! Гарч чадахгүйсгаа унцгсан. За урд нь Size-ыг тавьсан. Jinku. За маш гоё доожсон. За тэрэнд бол ороогүй. За орсон бол бас унал унахаар л байсан да. Good communication and BZM all that was going. За хүнээ аварж байгаад өөрөө өвчлээ өрхий. За вай маш гоё ваардаг болзоосон. За BZM дээр килийн орлого явах боломжтой. За Magic 8. За урдаас Smash Bucket Poison-доо заадгсан. Magic дарна. За ойлгомжтой. Size-ыг тавьсан. Онсон. За Ghost-ыг бүгсэн гэхдээ вай бол унахгүй юм байна л да. За хоёр грипний голд нь хашигдсан. За тэрийг нь авч өгөхгүй бол унахан дээ. За хоёр грип зохиод идэг яа даалгын HB-тэй. Маш эвгүй. За энэ ч Oracle буугаад энэ тайга шууд унгацсан. Их амархан гил хийлээ. Maybe he didn't see the TP in the trees. Ганц флейм хийгээл унгаачлаа. But like you said, dying almost feels better for me. So low in health, he can't really do a whole lot there. He gets some damage on his tower. Хамт үзий даа гинэ. За эхнэр нөхөр хоёр Crazy, but at least стримэн дээрээс нэгнийгээ олоод нөгөө юу. За тэгээ шинээр оржсэн хүмүүстээ бүгдээрэнд өдрийн минь тэгээ сайхан лайк дараа шеэр хийгээд үзсэн үзээ. За тэгээ тайлбарлагчаа. Дөрнө шигээ дэмжээрээ. Ролыг дандрыгээд орсон. Нэг мөргсөн. Шилд краш дарсан. За аамэ богод ирсэн. Костна биргэшаад өгсөн. Вай хүртэл хүрээд ирсэн. Миша хонос нь хөөгөө гүгээд хайс рүүнтэй. За BCM бол унаад өгсөн. Аамэ тэр килийн орлогыг тоостсон. За унах боломж байгаа юу? За хүндээ бол ямар ч шэлүгрийг өгөөд амьдруулчихсан. За Трамплаараа хөөгөөд байдаг. Smash Bucket хийдэг. За тайга. За Fortune-д уншиж байгаа. За 1 секунд уншчихсан. За Fortune-д гэж жоохон өөртөө space гаргахын үед бол гаргасан. За Jinku-д ямар нэг skill байхгүй. За Smash Bucket гаргасан. Алдсан. За тайгаг ямар гоё доож вэ? What? okay. Nice. Oh my god. Small redeeming factor for what was a pretty bad team fight. The Invoker with the TP death, like you За харин гэл алдлаа да. Тайга маш гоё доож хийлээ. And that's what PSGLG know. That's why they're willing to rotate in Nature's Prophet. There's no Smash Bucket ингээ алдахаар бас жоохон тийрл авдаг да. from why to keep him alive and get his TP out. За Jinku, за Wardтай, за Power юу вэ? Facebook авах гэж. Юу авах гэж юм лөө? Танкл бүүс авах гэж юм уу? Тийм юм шиг байна. This could have been a 7-minute Midas quite easily for BZM, but there's 2 kills, delaying things by at least. Амар шууд Валдимир аваад right back авах бах. Ер нь бол Блинк авах гэж бол угаасаа яарахгүй. Тэр бол ойлгомжтой. Над тэмцээн дээр ер нь юу нэ тайдууд ер нь бол тэгдэг. Валдимир right back аваад тэгэл урагшаа гიშгээд эхэлдэг. Айгу хатуу болцдог. Дээр exorcism задлаад Ауring damage-ийг орлогыг хийх гэсэн. За Юрагийн шууд TP одоо хийгээгээр авцсан. За уусаа удаан байсан бол унал та. За матч Sprout авсан юм болов уу? Хайд Shield Crash аваагүй байх шиг байсан сая тий. Anchor Smash авчихсан. За Avalanche хийсэн Jinku дээр. За Unstopped. Smash Buckle. За хүндээ Magic damage-ний болоо өгсөн. За ямар ч байсан Тоосто зайг авсан. За унгаахгүй. За Oracle-тэй баг ерөнхийдөө Magic damage-ний болоо маш өндөр байдаг учраас ерөнхийдөө нэг батрыг шууд унгаач гэхээр бас хэцүү л байд юм да. За одоо Facebook YouTube хоёр бол яг адилхан явж байгаа. YouTube нэг ганц 2 секунд яард явж гин үү үгүй байна уу? За Avalanche. За Fortune хийсэн хойш нь хүнлүүгөө тоостсон. За өөртөө Magic damage нь болоо өгсөн. За тэнцээ Rolling дараад Iroki мөргсөн. Yuragi унж байгаа юм шүү дээ. Magic дараад зайгаа авахын үед бол авсан. За 200 180 160 за Smash Bucket-ыг алдчихж байгаа. За Misha Yuragi хоёулаа унсан. Taiga бас унсан. За BCM бол амьдсан юм байна ямар ч байсан. За 2-2 талд хоёулын дээр Батраа сэвэлчих боломжтой 2 баатар байгаад байдаг тий. Prioritize it just yet. Faith Beyond will stick around. The rest of the team venturing into this dire jungle, seeing what they can find.
Or Misha. За, нодын төсөө Жинко. За, тэнцээ BCM-ийг унгаах гэдэг нь да. A glimpse of nothing to Араас say. усаад байна. BZM За, Миша хаарчихсан. Таарсан шүү. top lane. Misha still edging around the trees, trying to scout people out. Well, back into mid. Faith Beyond, 40 seconds more for the Axo to come off cooldown. За, LGD чаар өнөөдөр өстө нэлээд хүчтэй байгаад нүгөө юу? One tower here to focus in on. Сүнс нь иргэд ирсэн юм хта. Өмнөх TIMI дээр ч уг нь бол шууд group stage-ийн тоглолт чи 2-2 гэл явж байгаа. За яг хоо юун дээр final дээр очиад бүтлгүүцдэг л те. Бусдаар бол аим хүчтэй байдаг шүү дээ. Энд чи нэг л өчигдөр нэг л сонирн байгаад ах шиг байсан. Хүмүүсийн хил амд нэлээд их орсон. Fortus and his Tidehunter is a bit of a slow hero when it comes to offlane play as well. He's just trying to pressure his lane. Юрагийн чи stacks farm аваад идэг. Online, yeah. За Миша, за rolling thunder хийхснэ болсон нодон гэсэн. Yo, you're right, yeah. За амар доор space hyphen залгууцсан унж байгаа юм байна шүү дээ. Завэж бол аваагүй байсан юм байна. За Facebook-тэй. За Fortus and дээрээс нууж авилан жожсон, сайсаг тавьсан пүн. Яа, шэдүгэр бүгд ямар ч амьдруулсан. Soul coming. And he's going to За өгөө бол унах байлаа. stick around. That was just so well kind of anticipated from LGD. And За энэ чи stack нэг пингэлцээ. За энэ stack-ыг авах нэ. За Юрагийн stack гүйц давж чадаагүй ингээ баларч байгаа. За Sush Back хийсэн, дээрээс нь Swarmцсан. За Fate Bear Shield Crash хийсэн. За ингээ гурван талтан зогсож байгаа авчих юм байна. My apologies. За өвчи бүтэн баларлаа да. Stack алдчихсан. Agents dying like that and everything being stolen. But LGD with За Poison доо заалгасан. Өөдөөс нь гашцсан. Rolling Thunder нот үсээ хийх гэж Sush Back хийсэн. Fortus and хийсэн. За даазал. За Y баг өнгөрөхөөр байна да. Шилдэггүй өмсөн. За Ultimate даарсан. За гайгүй юм байна. shallow grave with a Өөрөөгөө хилдэг үгээд байгаа. having a full wand and a level 2 shadow wave. It's enough. raiding the enemy jungle alone is Zinq. Is he thinking of some kind of pulverized solo kill? Not sure. He's got the damage for the invoker who's under tower here. What an aggressive move from him though. За шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд өнөөдрийн мэнд. Prophet position one. Тэгээ амралтын өдрөө 5 дахь өнгөрүүлж байгаа хаа гэж итгэж байна. За Anslog хийсэн BZM руу өөдөөс нь торнадо явуулчихсан. Авиленжиг алдсан, тоостсон, дээш нь хөргсөн, агар дээр буугаад ирсэн, Cosnap өгсөн, Polarise өгсөн, за Fortune Send өгсөн. За Сайсаг тавьсан. За яаж чадахгүй нэ. Ганц Жинкуг алж чадахгүй шүү дээ. Миша унах авилтай Voice дож гисэн. За хойноос Sush Back хийгээ шууд унгаацсан. Уут. Okay. LGD even make the flubbed play. So easy унгааж байна. like that was so bold from Zinq going. За өвжиж өчигдөр Ийжиг бараагүй. Prophet ultimate to try and get some, some kind of a solo kill. He gets caught on the initiation and they Shit. still turn it into a Тий, target. He Ийжиг. sidesteps the Sunstrike. He preemptively cancels pulverize. Саяг бараагүй шүү дээ. Honestly, so impressive. But yeah, this Nexus Prophet, thinking back to Arlington, this Hand of Midas build. Өнөөдөр LGD-г барах нь уу? Харцгаая да. Нэг тоглолт авах нь авахгүй нь уу? 5 on the hero with an item in the group stage. What's the difference here? Why does Arme feel so comfortable going back for the Prophet in the draft and then the Hand of Midas in the game? I think for LGD, it just fits their own. За нотын төсөө одоо Блинк авчин. За башмаш аваад зэрэг нэлээд заваарна да. BZM-ийн хувьд бол одоо юу л авч байгаа. Тэгэд Tide-ийн Ravage дээр агнивтай болчих юм бол катаклизм тавиад бас боломжтой л доо даймаа эргүүлчих боломжтой. За LGD ямар ч байсан Рошон цоход байгаа. За Жинку бүр тэнэг том баатар тэр модон дундаараа зогссон. Гар нь харагдах л өстой доо. Тэгээд тэгэхгүй. Damaging and tanking up road. За амэ. Fortress-тэй Медастай за Maelstrom авах гэж байгаа. Where does this go to? I mean, giving it to the Prophet seems За хожигдохгүй дэрвэл Rat push их боломжтой баатартай. За доор буусан Жинку. Yeah, I think probably just the. За хоошоо гараа авсан. I was going to say probably the Prophet, but you're right. It is nothing to say. There's definitely an argument for it, and he's playing more on the front lines, whereas Ame's farming some of these side lanes. Maybe he can play around his buyback teleportation as well. So it's going to be Pengo. I mean, Arme is going to farm out top, farm out in his ancients, stay off map. За Вальтимер нь босдгүй дээ. Бэлэн болдгүй дээ. Яг юм л доо. Trying to connect. За энэ тал ерөнхийдөө чийлэрдэг киллер цаа 8-2 болцсон. 7000 голдны зрүү LGD-гийн талд байгаа гэдэг. За Миша Тайго 2 хөдөлсөн смоктороод ямар ч байсан. Top jungle with some. За хийнийг унгаах ч юм уу. За Амыг л унгаа игээд байгаа юм шиг байна. За Амагийн крипнүүд нь урдаас нэрээд байгаа. За ерөнхийдөө харуул унгаач боломжтой гэсэн чи гараа явцаа. Teleportation дээрээс Hang it. So I think they тайминг нь таарсангүй дээ. Маш гоё таймингтай гараа авчлаа. the lane more down in the top lane, but Даадл чинь рейн дроп тавьж байгаа юм шүү дээ.
Nautic Sage авчихсан. За Blink-тэй. Blink авахгүй фармлж байгаа. За амигийн Maelstrom бэлэн болчихсон. Some stacks waiting for him. Large camp cleared. Ancients to work on. And Gleipnir not too far away anymore. So even more control. Try and catch on to these squishier targets of OG. За Nautic ерөнхийдөө Blink-а гаргаж ирэл тэгэл хүчлээ тоглож бах та. Тэгээ Nature's Prepared item тавьж ирж тэгээд зодд юм аа яаж итлэн. Яг шууд зөгчих хэр болдгоо. Өөрөө хадгалуулчих гэдэг. Айгу хэлсэн шүү дээ. За тэгээ ямар ч Gleipnir авъя л гэж байгаа маань. За Yuragiгийн network чинь юу вэ? 5-д яваа юм ба шүү дээ. За гэхдээ гайгүй л дээ бас. Амигийн network бол бүр тасарсан байна өө. 2-3 мянган дээр явж байна. Өвжигээс хамгийн дажгүй networkтэй явж байгаа нь BCM л байна да. Бусдаар том хэцүү л байна. Тэгээ өвжигийнхэн ингээд лэндээ ингээд тэрс амар аргаад эхэлэх юм аа. Гейм болгон дээр. Өчигдөржингөө л өвжигийн лендер аргаж байгааг харлаа. Өнөөдржингөө бас харах юм шүү дээ. За Yuragi доор за тайгаад хаашгсан Жикүтэй. За Fortus энд өгсөн. Unlock хийх гэж байгаа юу яасан? Сая cancelүүлсэн. Апрорыг өөрийгөө удаашруулсан. За Миша авилан хийсэн. Салах гэж оролдоод чадсангүй Rodик танд ороод ирсэн. Таан BCM-ийг мөргсөн, 2 мөргсөн, 3 мөргөн. За дөрөвдгөө арай чадахгүй маань. За Амар л Social клик гэж үзсэн. За Space Hyphen даад маш өндөр дэмэж төлөлөөд байна. За Триг нь бол колом дээр хийж гараа авчихсан. За Magic-д дарсан чинь унаад өгсөө. За Амигийн ultimate skill орж ирээд унгаачихж байгаа маань. Yeah. Perhaps not going to feel as good, but exorcism being used for like a small fight that only gets a kill or two, as opposed to taking a tier 2 tower, is actually okay for OG in the grand scheme of things. But losing Amar, за өвжи болдгоо дээ. За өөрөөсөө ер нь жоохон Зенда доогуур багуудыг бол хомчаад байгаа. Тэгээд яг нэг Зенда ижилхэн баг маг ороод ирэхээр нэг л болж өгөхгүй байх юм. За. Үе лайк магч баг 100 хүрж байгаа юм штэ. Ямар гоё юм бэ. За авилан хийсэн тооцсон Fortus-ын тийг боломжтой. За даарсан сайстаг тавьж аваад ямарсан унгасаа. За 2 бат дээр poison дож орсон. За Fortus-ын тэгээд ямар ч байсан dispelсэн ирэж гашцсан. За Nautic say Blink-ийг уншчихсан. Rodик танд уншчихсан. За бүх юм бэлэн. За үзүүл үзчин болол бас болцдог. За эцсийн нэмж суунгаж атсан. За 100000 голдны зөрүү LGD-ийн талд kill ярьсан 12 гээд 8 kill-ийн зөрүү байна. За Fortus-ын хийсэн. There's a shadow гээл юужгоо дараал цусын нөхөл яваад байна да. Not getting one anytime soon. He's maxed out the toss, but how does he get into to use a toss back? It's something OG. Yeah. They just can't play around it. Авиланж Rodик нандроо за 2 бат дээр ороод ирсэн дээ. За цаана Unlock хийж аваад болроосаа гэдээ ямарчсан. Oracle-ыг бол барьж аваад уунаас. За юулсан Мишаг. За Миша тооссон. За Poison-д заалгасан. За дээрээс нь Social хийсэн. За энэ ч унж байгаа таны угсаа ойлгомжтой. За хас 2. За kill-ээс 12 11000 голдны зураг болж холцоо. За энэ ч амар баригцсан. За унж байгаа юм байна. За их easy kill хийгээд байна. LGD их л амархан дотоод тоглох юм. Сончиг амархан дотоод тоглоод байна. Өвжи бол ерөөсөө бүр ингэж их л хэцүү байна. Ерөөсөө болохгүй байна. За Милений Дэвид хоёр бол алдах нь ойлгомжтой. За бүр дээшээ гүүгээд эхлэх байх. Дээдлийг харин яах юм байгаа. За өвжи дефенс өнөө. Ямар нэг юм байна уу? За сайстаг тавиад орж иж байгаа крипийг нь бол авчихсан. Yuragi биг би авах гэж байгаа юм болоо да. Тим юм шиг байна. За TP авах тийгээ гараа авсан. За ямар ч манай авахгүй.
that game 3, but oh wait, it's best of 2. Yeah, that's unfortunate. Just hoping for some ties in the Ваа. we get more games, more ties. За нэг алалцаач. Ёо. Намайг 3-4 минут нэг тасралтгүй юм яриулаад өгөөч. This just feels like classic LGD. За амаа буугаад ирсэндээ Глип нэртэй Sprout-ос байгаа Source Pack-лсэн. За өөртөө Magic Dimension блок бол өгсөн. За Ultimate-ийг боломжтой байх гэсэн чинь Side-с за Sprout хийгээ за тайга унж байгаа юм шиг. Үе амьдэрсэн. Source Pack-лсэн. Яа за гүйцэж байгаа маань. Яа. Акидэр 14. За өвжиж дай ирэхгүйс рүүгээ 2-2 level 2 алдчихлаа да. Item чи дай ингээл ерөнхийдөө бол тэгсгээл ингэсгээл нэг нэгээрээ очиж үхээл ер нь нэг нэгэндээ space гаргаж өгöl байна. За доор аамаа буугаад ирсэн. Travel-тараа. За Bolorous-ийг бариад авсан чи Shield Crash нуусчихсан. За Unlock хийсэн. За ирж чад. Юу вэ? Anchors маш хийж үдчих байна. За гахаа болоод гүүсэндээ. За энэс гарч чадахгүй хаа. Харъя. За юу Ravage хийгээ гарч ийн. За бүр Unlock тэгээд одоо унаад өгнө штэ. Яах гэж Ravage хийсэн болоо? Тайга ягаад Ultimate хийсэнгүү вэ? За мэдгүй. За дахиад Glibner шийдсэн. Бариад авсан. За Social Pack хийгээ за Тайга унж байгаа. Яа. Тайгаг сэвэлчихнэ гэж одоо сая баг Ravage хийсэн баха. Сая тэгээд Ravage хийх шаардлага байсан юм болов? Яа би бүр яг тийрлээ. Өмнөөс нь. За BZM эцэст нэг Force Travel-тэй болоод авсан юм байна. За чиг Inokri агним гарч ирж ижилчтэй гейм өөрчлөхгүй бол их л хэцүү болчлоо. BZM агним авал тэгэл Ravage юу Tide Ravage-ын дээрээс Cataclysm тавиал. За тэгэнгүүт даацалтай ардаа тэгээд. Unlock хийсэн. За хин нэгэн бол байхгүй. За Rolling Thunder-ийг орсон нотын цаа шууд даастаараад орж байна. За хин ч байхгүй. За бэсгээ гадна талын бүх таврыг алдсан. За Rosh 10 секундын дараа төрөх юм байна. За hello OG. Унтаад байгаа мó? Сэрээч юу болоод байгаа юм бэ? Ядаж нэг гой даймаа хийлдэ бүр ингэж. Өмнөх гейм дээр гэсэн яг ингэж нэг ингэж нэг гүүж байгаа л тэгэл дууссан шүү дээ. Оригтой алан гараагүй нэг Chrono игээл нэг гой даа их гэж байхаар Chrono дээр өөртөө алуулаад. За нот төсөө энэ Pangler яаж итэл мангар хатуу. Нөр Чингистэй. Чингис шиг үү. За авилж тоос. За унгасан. За маш хүчтэй. Маш гоё. За Unlock тийг ороод ирсэн. За Bolorous-ийг барихсан чи Becky бид арсан өөдсөн Юрагийн зохиоддаг. Шил үгрээ өгөөд TP out хийж байгаа Zinq за гаравсан. За Becky бин дээр зогсоох айтем бол байгаагүй. За өвчи ямар ч байсан нэг юм эцэст нэг 3 дахь кил хийж чадлаа. 2 килтэй 20 минут тоглосон. Тэгээд 22 дахь минутын дээр нэг 3 дахь кил багийнхаа 3 дахь килийг бол хийлээ. Йоо. Баг камбэк хийж байгаа юм шүү аа. За маш гоё. За 18,000 голдны зүрх бол байгаад байдаг. LGD илүү байгаад байдаг. За Post Performance гээд Ultimate Skill-эл ашиглуул гэхээр Deep Purpose Silence орж ирээд эсвэл Nothing ирж стандарт ерөөсөө яаж л Oracle нь амар завгүй байгаадах юм аа. Ерөөс зүгээр хэлэхгүй Oracle-ыг нь. За Misha. Аач аамаа чи бүр асаалт авах нэ. Hyperstorm Plate Mill 2 байрчихсан. За шууд Rosh-ороо зохиод идэг. Source Pack хийсэн. За ямар нэг shot бол ороогүй. За lucky shot та. Дошоо мод захгүй л дээ гайгүй. Эцэг нэнүү даамаа авах нь уу яах нь уу? За мавсан. За Shard-ын яах юм болоо? DP авч байгаа юм болоо. За тийм байна. Shard-ын DP авч байгаа юм байна. За ингэс тэр. За тэраараа Glibner-тэй бариад авсан. Trample дарсан. Avalanche тоос хийсэн. Хойш наваа шийдсэн. Poison доош доорсон. Unlock хийсэн. Bolorous-ийг барьж аваа савсан. За Zinq Kid-ийг нөр юм болоод авсан. Kid-ээр 19,000 гол. За баг 20,000 голны зүрх. Тоглолтын 23 дахь минутан дээр үүсчихсэн. За LGD тоглолтыг тэргүүлж явна. За ерөнхийдөө бол хожоод байна. Саваад байна. Өвжирөөсө багаараа 3 килл хийчихсэн байгаа. Хин 3 алсан юм л доо. За Liquid EG2 дахиад талцаад хэлдэг. EG энэ удаа жоохон савуулаад их шиг байна да.
far from Blink Dagger, but something like a Philosopher's Stone could make a difference. Yeah, that's the thing for me. You know, these two very poor supports. Okay, if the Oracle buys a ghost set. За энэ тоглолтын араас хэдүүлээ ямар тоглолт үзэх вэ? А группийнхаа тоглолтыг үзэх үү эсвэл группээс ойлгох уу? And a rainbow TP situation from LGD all coming down here onto the outpost to help out their prophet. Tiger so close to death, but he'll TP successfully back to Fountain. While BZM tucks into the trees. And it looks like Amar went in behind to try and cut some waves as well. He's sending the Wraith Pack TP out. I guess he's just doing some cheeky little plays. Didn't really achieve a whole lot. Хайд юу гэж бодож байна? Away at the Greek wave, but Йоо энэ хоолоор юу бодорч байна? They're even scanning and looking for him. Where's this sneaky fella? За мэ. Асаалтан бэлэн болсон. За сатанг авах нэ. За энэ найчс одоо зохиж эхэлнэ. За NP ингээд ирэхээр л алдын да. За би MTP аутыг гараавсан. За амжилттай. TP on a bottom. Arme stuck around and the 5 members of LGD are stampeding in towards that tier 2. За анслогт хийсэн. За хэн нэг юм бол байхгүй. За амар жоо хойшлоход хэрэгтэй байх та. За Юрагийн за аюулыг тооцоо хийж байгаа. За тэнцээ дааслыг нь одоо дургаас. За хамгийн хэрэгтэй одоо ер нь дургаас ингээд бол буруудахгүй. Одоо өвжидээ хийх юм бол ерөнхийдөө LGD-д бол ашиггүй. За саястаг хийсэн. За ерөнхийдөө бол юу виш авах гэж хийсэн баг. За болоосыг зинк барьж аваад тайныг наваа савсан. За тайны да мэж дэмэж болог хийсэн. За анслогт хийсэн. Тайга өөрийгөө сэвэлэхгүй бол унлаа. За спесайпын залгсан байдаг. Гэлэвний шидэд Миша унсан. Цаа родыг тантрыгээд коруудыг нь ядж харааслааддаг. За энэ ч тайга унаад өгсөн. Resource market хийсэн. За ард нь BZM. zoning out the entire backlines. Didn't have any. Амар Юрагийн 3 урагшаага орч чаддгүй дээ. Doing a good job of landing his spells to guarantee those 2 quick and easy support kills, but with Exorcism wearing off, there's no real high ground play here to be made for LGD. They're going to have to back off, continue farming, continue building upon this lead. Like, even though OG had this kind of scary, stronger late game, if you're far enough ahead, EGC гэж юу юм бэ? Devastating for the morale of OG here. I mean, game 1 was Одоо ч Evil Unus тоглолт байхгүй шүү дээ. Орой л байгаа шүү дээ. at 35 to 9. Дөрөв гейм дээр л байгаа шүү дээ. Гурав тоглолтын дээр ч EG-гийнхэн байхгүй. Difference in game 2. LGD coming up high ground. За Entity Astra үзгүй хэдүүлээ. Яг араас ногоо. And this defensive line is just a straight wall of heroes behind the Natus Prophet ready for any move of OG. just knowing there's no За Evil 2 одтор хийсэн. pushing so much easier for За яах ёстой юм болоо. За мэдгүй. Exorcism and just using the nature's prophet with Aegis just to chip away at these buildings. Astra Entity үзэх үү? Эсвэл Secret TSM үзэх үү? Last ditch glyph keeps the tier 3 Юу гэж бодож байна? Uragi fake pumping the Requiem. Анслаутыг ороод ирсэн. За Юраги. За нэг удаа мөргүүлсэн. Родыг тандар Бодроосыг барьж авсан. За Тайга цаана Ghost арсан. За хүнээс эвч чадах юм болов. За Юраги унаад өгсөн. Хөрхи хамраганд Тайга авч байгаа юм шүү дээ. За торнод Жинкүдээ за энэ Жинкүч бүр өстө нэрэ. SF was almost playing Тэрэж сайхан зардаг хүн биш юм аа. behind him, but still, yeah, 10 seconds away, and LGD get the perfect jump, utilizing this primal beast initiation so well. За Амагийн стат 5 тэгээс яа. No false promises, just no good answer. За LGD ч нэг ийм л байдаг да. Nebraska looking for a За 2 тэг болох нь дээ. Манай Бука байна уу? За 158 үзэж байна. За манайд бол сайхан лайк майк бол харамгүй сайхан дарсан байна. За баярлалаа залуучдаа. 10 seconds and like how Яа. За дараагийн тоглолтыг би бол Astra Entity үзье гэсэн бодол байгаад байна. Secret TSM 2. pops it here or За тэрийг ч одоо юуг нь үзэх үү дээ. for another good fight. It looks like backing off is going to be the call. Farm some ancients, get those next couple Puppet items. ч тэгэл нөгөө нэг Enchantress-ыг So дарч much хөл. out of that bottom lane, plus the kills you got from the team fight that Нэг сонирхол төрөхгүй байна. items. Эсвэл Spirit үзэх үү? Тийм юу Thunder AOK 2 тоглож шүү. Spirit Thunder AOK 2 тоглож шүү. Spirit-ийг үзүүл үзгэлээ те. Spirit нэрээ дажиж болно шүү. Grabbing up tier 3 items on their journey. За манай Emotions donation өгнө гэсэнүүд нь өгөөрэй SS хийчих шүү гинэ. Манай өмгөөлөгч. Control of the entirety of the map outside of their Emotions маань за LGD 2 тэг эд 700k гэнэ. Вау. За маш гоё. One deep aggressive ward, which isn't really leading to any kind of plays here. With a completed satanic. За гэхдээ тоглолт харган шийдэгчээг байгаа. Kill yards 23 дөрөв. 26000 алтны зөрөв. LGD-ийн талд за доороос нүгсээ гараад ирсэн дээ. Гараад ирсэн дээ. Харсан да.
За Миша тэр болонд Вардан дээр хөргий амтна Варда цахаа зогсоод байгаа юм бол одоо Сентри зоочгсон. За ноод тэгсэн бидийж гарч Resource Market хийсэн. Тэгээд доошоо авиланжигээ тоосцсон. Ноод тэгсэн бузаад дээр равэж ороод ирсэн чи хэнийг равэж идэж байгаа юм мэдхгүй. За яа нөө Фэдбиан Бикэбэ таасан. За TP out тэгээд Юрагийн гарах гэсэн чи Resource Market хийсэн. За Рекюмэ задлаад аргагүй ихэнд гарахаа шийдсэн чи Родыг дандар хийгээд ноод тэгсэн 1 2 3 4 мөргөөд дээрээс нь Глибнэр орж ирээд Аамэ Юрагиг унгагаад Тайгагийн Фэдби унгагаад за эцэст жижигээ зарлаад 2 тэг харьцаатай LGD баг өвжиг хожиж байна залуучтаа. За тоглолтын 29 дахь минут 30,000 алтны зөрүү кил харьцаа 26-4 гэсэн. Тоглолт бол болж дууслаа. Let's go! За эмоц маань за go гэдэг 10,000 төгрөгийн донешн явуулж байна. Окей, баярлалаа бро. За манай байнгын үзэж байгаа. Yeah. Юуг нь үзэх үү гэж хэлсэн нь юу байхгүй юу? Нэг тийм гал гарахгүй байх гэж байгаа. Би Аланта тоглолт бас каст тиймэр шүү дээ. Тийм үстэй. Аланта тоглолт хэдүүлээ үзвэл гоё шүү дээ. Залуучтаа. Тийм учраас Secret-ийг каст тэгээд яах вэ л гэж байгаа. Чи нэг хүнээс өө хайгаад хэрүүл хийчааж. Нэг сонь зантай. За тэр ч яах вэ? Стрим энэ үргэж унтраачаад. Дараа чи стримээр эргээд уулзъя. За Spirit дээр асах магадлал нэлээ өндөр байх та. За хэдүүлээ харъя. Тэгвэл group stage нь одоо харчих заяа. Араас нь яг ямар тоглолт явах гэж байна. Баараа. Баярлалаа emotions. Баярлалаа шүү бро. Одоо ингэж байгаа байхгүй юу? Засаа LGD ингэж 2-ыг болсон те. Liquid энчээ тоглоод. Энэ чи бүр B group чи бүр 4-т тоглолт нь явцсан биз дээ. Энэ чи би өчигдрийн тоглолт хараад гайхалсан. За сая чи LGD үжи 2 тоглоод за 2-ыг болчихсон. За boom GG явсан. EG Liquid гээд хаан тийм тоглолт байгаа. Ноёд тоглолт. Тэгэж юу байлаа? EG Liquid чи. D group дээр явж байгаа юм шүү дээ. За энэ ч бол алаам болж байна да. За Secret TSM Tundra Ocean дараа Spirit. Ocean Spirit гэж яах вэ? Spirit чинь зурс явж байгаа. Ocean чинь Tundra Ocean чинь яг доор нь явж байгаа. За энэ хоёр угаасаа гал гарнаа. Дээшээ Upper руу орохын тулд Tundra Ocean заавал Spirit-ийг хожих хэрэгтэй. Spirit Upper-таа үлдэхийн тулд Ocean-ыг заавал ялах хэрэгтэй болно. Тэгэхээр энэ тоглолт л угаасаа амар сонирхолтой болох байх. Эсвэл Entity Astra-ыг үзэж болно. Entity чинь 4-т явж байгаа. Astra чинь 1-т явж байгаа. За энэ хоёр айл нэг л үзье да. Айл нь алаан болох юм аа. Таны юу ч дууссан юм шүү дээ. Liquid хийж явж байгаа. Дайгэл дуусчих юм шүү дээ. Энэ зүгээр тоймор гарч байна. 2-ыг болцсон юм шиг бай шүү дээ. Эсвэл 1-1 болсон юм болов. Liquid хожсон юм байна. Liquid хожсноор 2-ыг болсон юм байна. За EG-г 2-ыг хожиж байгаа юм байна л да. За стрим унтраагаад асая. За тэгээд тань Astra-нд юу Spirit авах гэнэ. За team Spirit Tundra Astra-нд за Astra-нд тайлбарлаад LGD Liquid гэж ороод. Тэнгүүтээ Spirit TSM гэдэг өнөөдөр төрөөс A group ингээд тэрчгтэн ингээд авчихё тэхүү. Хэвлээ. Тэгэл дуусгая л да. За. Түр бай. Нэг 5 минут орчим болоод баг дараагийн тоглолт нь эхэлж байгаа бах та. За өвжи LGD-г бол амжихгүй юм байна л да. Амар л юм боллоо. Тэгээд бүтэн 2 тоглолт дараалал стомп хийчлээ шүү дээ.
За түр баяр залуусаа. Доноши явуулсан баярлаа. You know, he breaks vision. He's the team fight starter. He's winning lanes. Okay, Faith Beyond did very well game 1. Nothing to say he did very well game 1 and 2. But I think overall